За автомашины үзэсгэлэн дээр ирлээ. За нүд хужирлах газар. За энэ газарт би нэг л юм үзэх гэж ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл одоо дэлхийг шуугуулж байгаа сүүлийн үед асар их худалдан авалт нь одоо бүүн болж байгаа. Энэ Suzuki нэг машиныг танилцуулъя гэж бодож байгаа юм. За одоо ингэж яваад ирэхэд за тэр та бүхэн одоо харж байгаа тэр энэ тод ногоон шар өнгөтэй машин бол одоо дэлхийг шуугуулж байна. Өөрөөр хэлбэл энэ машин бол Suzuki Jimny гэдэг одоо төрлийн машин. За энэ машины ерөнхий одоо лого үгийн харахад бат үхийн оргил бодит хэмнэлийн гайхамшиг гэсэн байна. Өөрөөр хэлбэл энэ машин бол маш авсаархан бөгөөд бартаа туулах чадвараараа шалгарсан одоо дэлхий дээр 6600 метрийн өндөрт гарч чадсан машин гэдгээрээ алдартай. За нөгөө тэгвэр бол бартаа туулах чадвараас гадна энэ машины яг энэ дээр нь ингээ яваад ирэхлээр энд бол одоо хотын машины дэлхийн олон улсын шагнал авсан. Ийм байна. Тэгэхээр энэ машин бол үндсэндээ Jimny машин монголчуудын амьдралд хамгийн их зохицсон машин юм гэж. Дээр нь бол байгаль эколог зохицсон хөнгөн авсаархан. За тэгээд ерөнхийдөө бол туулах чадварыг өндөртэй. Одоо хүмүүс бол ингээд байнга үзээд сонирхоод ингээд бөөгнөрч байна. Үндсэндээ бол дэлхий дээр Jimny-гийн энэ загвар гарснаас хойш борлуулалт асар их өсөж за тэр дундаа үйлдвэрийн дахин өргөдгөж зах зээлийн захиалгын шаардлагыг хангах тийм шаардлага гарсан. Энэ жилийн одоо автомашины Монголын энэ зах зээл дээр бол хамгийн их шуугиан тарьж байгаа машин. Өөрөөр хэлбэл одоо бид нэр одоо пөрөө ус гэдэг юм уу хөнгөн бага иддэг тийм машинуудаар хотын машинуудаар одоо их хэрэгэлдэг болоод энд бол хямдхан бөгөөд цоо шин за бүрэн шинжлэгдсэн тэгээд оффроуд буюу одоо бартааны туулах чадвараараа бол дэлхийд гайхагдсан ийм машин одоо ороод ирсэн. Энд одоо хүмүүс байнгад ингээд сонирхоод үзэж байна. За ямар санагдаж байна? Догурдгүй хүн юм уу? Лайв явуулж байгаа шүү. За энэ самбарын байдал бол дөрвөлжин хэмжигчүүд нь нэг дор их цомхон байрлуулсан юм хэлбэртэй юм байна. Автомат машин гэж байгаа. За туулах чадвар ерөнхийдөө энд нэг даваа тал байна. Автомат мөртлөө хүндрүүлэгч нь гараар байдаг. За LCD буюу шарвалтын эсрэг систем, за нөгөөх өгсөөрийг хянах, хурдыг хянах, уруудахыг хянах гэх мэт олон төрлийн автомат хэрэгслүүдтэй дуу чимээний хувьд бол их онцгой битүүмжлэл сайтай болсон. 1.6 мотортой машин байгаа. Ер нь бол бодит хэмнэлтийн гайхамшиг гэж одоо хэлдэг. Өөрөөр хэлбэл маш бага эддэг мөртлөө одоо онцгой туулах чадвартай авсаархан. Одоо манад бол малчид хөдөө бараг джипер машина малаа хариулдаг болсон ийм үед бол ийм хөнгөн машинаар уул хаданд явах. За газар тариалан байна, геолог байна, аялал жуулчлалын одоо үйлчлэгээ сервис байна. За мөн одоо аялал зугаалга гэр бүл маш их тохирсон машин. Тэгээ ерөнхийдөө бол загварын хувьд бол их дөрвөлжин гоё болсон учраас энэ машиныг бол юу гэж хэлдэг юм гэхээр зэрэг бас дөрвөлжин G буюу дөрвөлжин Benz гэж ингэж одоо жишээ нь бас хэрэгжилж байгаа. Европод бол хөнгөн бартаа туулах джипийн хувьд бол энэ машиныг маш их одоо сонирхдаг болсон ийм машин юм. За дотор нь бол одоо суудлаа уулгаад унтаж болох одоо энэ зохион байгуулалттай гэдэг. За тэгээд үндсэндээ бол дотор тал нь өмнөхөө бодвол их тоглог болсон. За өмнөх машинууд нь бол энэ жижигхэн машины өмнөх машинууд нь дэлхийн рекорд тогтоосон бол тэрнээс хэд дахин одоо бүрэн шинжлэгдсэн. За тэр дундаа бол уруудах, өгсөх, хурдны хяналт, шарвалтын эсрэг хяналт гэх мэт олон зүйлийн хяналтыг бол өөр дээрээ бий болгосон юм машин байна. За тэгээд энэ зүгээр энэ үзэсгэлэнг үзэх гэж ирснийх энэ машиныг үзье гэж ирсэн. Өөрөөр хэлбэл бордуулалтаараа шуугиан тарьж байгаа машин гэж ямар машин байдгийг, автаархан хэмнэлттэй ухаалаг хэрэглээний машин гэж ямар байдгийг.
Сүүлийн үед энэ мод болоод байгаа гадна дотныхан ямар машиныг илүү их сонирхож шуугаад байгаа юм бэ гэдгийг үзүүлэхийн тулд энэ дээр ирлээ. За гоё юм аа. Ерөнхийдөө бол их авсаархан хуулах чадвар бүх юмараа бол шалгартсан. За нөгөөхөр Батүхийн оргил гэж хэлсэн байна. Их Батүх гэсэн санаа. Бартаад самын баатар гэж бас тунхагласан байна. Өөрөөр Бартаан сайн явдаг гэсэн үг. За ийм төрлийн тэгээ хэмнэлтийн хувьд бол онцгой ийм машин байна. За тэгээ ерөнхийдөө бол дөрвөлжиндөө салаантай юм байна. Самбар хэмжигчүүд нь бол хэмжигчүүд нь их гоё харагдаж байгаа. Энэ дөрвөлжин гоё хэлбэртэй ийм машин байна. За ингээд үндсэндээ бол өнөөдрийн автомашины энэ удаагийн зах зээлийг сонирхож ирсэн сонирхлын маань голцыг дэлхий дээр шуугж байгаа энэ удаагийн Монголын автомашины энэ үзэсгэлэнт ч гэсэн их шууган тарьж байгаа энэ машиныг үзүүлэх байлаа. Хэд хоног энэ үзэсгэлэн гарна гэхлээр зэрэг энэ жижигхэн машиныг үзье гэж бодсон юм. Тэгэхээр өмнөхөөсөө бол арай томхон загвартай. За ерөнхийдөө бол дөрвөлжин загвартай тэр нь бол их туулах чадварыг илэрхийлсэн ийм хэлбэртэй юм а гэж ингэж хэлж байгаа. Гэхдээ энд бас нэг сонирхолж хэлэх нэг зүйл байна. Өөрөөр хэлбэл энэ үзэсгэлэн дээр машин худалдан авалтын гэрээнүүд одоо хийгддэг юм байна. Тэгэхээр машин худалдан авалтын гэрээгээр энэ Suzuki-гийн машинууд одоо жишээ нь баг нэлээд хэд хэдэн машин өчигдрээс хойш худалдан авалтын гэрээгээ хийчлээ гэж байна. Тэгэхээр зэрэг их сонирхол татж байгаа тийм юм байна. Тэгээд үндсэндээ бол та бүхэнд хөдөө гадаа унах, гэр бүлээрээ аялахад маш хэмнэлттэй бөгөөд бүх юм тохирсон. Энэ одоо нэг талаасаа бол авсаархан, нөгөө талаасаа хөөрдөм тэгсэн мөртлөө Евро улсын хүч чадалтай. Одоо нөгөө олон хөрүүс их ундаг, жижиг джипүүд их ундаг, хэмнэлттэй байхыг хүсдэг. Эдийн засгийн хувьд бол Монгол нэг жаахан тийм байгаа хамгийн тохирох машин юм байна гэж. Өмнөх загвараасаа бол 20 жилийн дараа шинжлэгдэж байгаа. 20 жилийн дараа шинжлэгдэж гарч ирэхдээ бол ерөөсөө шууган тарьж байгаа ийм л машин юм байна. Гэрэл зурагчид видео баримтат киноныхыг ундаг ийм төрлийн машин. Тийм учраас миний мэрэгжлтэй холбоотой учраас бас энэ машиныг зориуд сонирхож шинжлэгдсэн гэхээр ингэж ирж үзэж байна. За бусад сайхан одоо тансаг машинууд их байна, том машинууд их байна. Гэвч энэ джип бол өөрөөр хэлбэл том их гарын одоо нэг джипэнд бол дөрвөн ийм машины үнээр одоо тэнцсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл дөрвөн ийм Jimny машин нэг Land Cruiser ч юм уу нэг томхон джиптэй болдог. Тэгсэн хэрэг тэр бүх газарт явах чадвар бүхий. Тэгээ хэмнэлттэй. Ингэхээр зэрэг нь бол одоо нөгөө том нутагтай, зам муутай, хэмнэлттэй байхыг хүсдэг, амьдралын төвшин төдийлөн юу биш, хүчтэй биш одоо монголчуудын хувьд бол хамгийн их тохирсон машин байна гэж ингэж харж болох юм. Тэгэхээр зэрэг нь бол сайхан машин юм. Моторын одоо энэ онгойлгож явах шиг байна залуучууд. Харъя. За машингийн мотортой 1.6 мотортой гэдэг хүчтгсэн, хөрөн шинжлэгдсэн мотор. За тэгээ яг үгүй ер нь Япон мотор гэхлээр зэрэг одоо хүн болгон итгэж таарах байх гэж ингэж бодож байна. За иймэрхүү төрлийн дээд талдаа бол одоо ачаа юмнууд их нь. За ер нь бол энд бол энэ жилийн захт бол хятад машин хүртэл орж ирсэн юм байна. За дэлхийн тансаг машинууд байна. За тэр дотор бол энэ Jimny гэж одоо баг гарын джип хамгийн их анхаарал татж байгаа учраас хэд хоног хүлээж байгаад ирж зориуд үзэж байгаа юм. Тэгээ одоо гэрэл зурагчин, видеочд олон найзууд маань өсөж байгаа учраас энийг ямар шоу машин байна гэдгийг одоо надад танилцуулаад гаж гээд ингээд би өөрөө ирж ингэж үзээд ингэж байгаа. Их гарын джип авахд одоо дөрвөн ийм машины үнээр л их гарын нэг джип авнаа л гэсэн үг юм. За мэдээж хэрэг машин болгонд өөрийн давуу тал сул тал байгаа. Энд бол зайны хувьд бол нэг жаахан бага, тэгтээ ачаа хийж болно. А ер нь бол авсаархан буюу минималист хэмнэлттэй аяллаа нөхцөл бол хамгийн их тохирсон. Гэр бүлийн
төсвийг асар их хэмнэх. За Европод бол одоо саяхан явж байхад юу гарч ирсэн бэ гэхээр Jimny машинтай айл олон машинтай байхад том хотууд руу орохлоор зэрэг Jimny машинаа булаацалддаг гэж. Өөрөөр хэлбэл ягаад Jimny гэдэг булаацалдаг юм гэхээр энэ бол авсаархан учраас баг зогсоод баг зай эзэлдэг. Маневр буюу одоо жишээ нь хөдөлгөөн үүдэх чадвар их сайтай. Ийм машин учраас тэгээ нөгөө талаас жоохон өндөр учраас бартаа нөгөө аюулгүй байдлын талаас илүү өөрөөр хэлбэл хэмнэлттэй бөгөөд бүх газар явж чадах чадвартай байх гэдэг юу юм бэ гэдгийг одоо харуулсан машин гэж ингэж хэлж байгаа. За нөгөө талаар бол одоо Монголд бол Улаанбаатар бол битүү төгжрөл бөглөрөл болж байгаа ийм үед энэ одоо машин бол авсаархан бага учраас маш бага зай эзэлнэ, маневр сайтай байна. Бензин бага учраас хэмнэлттэй байна. Тэгээд хотын машины одоо дэлхийн шилдэг шагнал авсан учраас хөдөө явах бартааны зориулттай мөртлөө хотын машины шагналыг осмол маягаар авч чадсан ийм машин. Ийм одоо байдлаар зүгээр сэтгэгдлээ та бүхэнд товчхон үзүүлье. Тэгээд монголчууд их тохирсон машин байна. Одоо гэр зурагчид, видеочид, геологчид, аялал жуулчлалынхан гэр бүлээрээ аялах, байгальд аялах, салхинд гарах, амралтанд явах, цусланд явах, орон нутг руугаа явах гэд бүх зүйлүүдэд аятайхан тохирсон ийм машин байгаа юм байна гэж ингэж та бүхэнд үзүүлж байгаа. Онцолж үзүүлж байгаа учир бол дэлхий дээр энэ машины тухай шоу гэж байна. За Монголд одоо энэ салон үзэсгэлэн дээр бол борлуулалтын гэрээг хэд хийцэн маш их хүмүүс сонирхож байгаа ийм машин. 20 жилийн дараа бүрэн шинжлэгдсэн Jimny гэж нэрлэгддэг ийм машин. Ер нь гэр бүлүүдэд нэг байх ёстой байна. Олон машинтай бай гэвэл 2-3 машинтай байвал гэр бүлүүдэд нэг ийм чадвартай машин байвал их сайхан юм байна. Том одоо нүсэр джипээс гадна нэг ийм зүйл байвал ойр зуурын ажлуудаа одоо унцдаг. Алс хол яваад их гэр бүлээр хол явахаар бол хослмол байгаад хамт том джиптэй одоо хэрэгжилж болчдөг. Ийм юм байх шиг байна. Тэгээд үндсэндээ бол энийг бол та бүхнийг аваараа энэ бидэнд тохирсон юм шиг гэж урайлж байгаа биш. Ер нь бол чадвартай машин юм байна. Энэ ингээд сонирхол татаад байгаа юм байна шүү. Энэ ер нь монголчуудад маш их олон хүн ундаг болох байх гэж одоо бодож хэрэглээний хувьд бидэнд одоо ашигтай. Бидний төдийг одоо дэлхийд ингээд шунгаж байгаа болохоор зэрэг сайхан юм гэж. Нөгөө талаар энэ удаагийн үзэсгэлэн дээр хамгийн их шууган дээр анхаарал татж байгаа машин учраас та бүхэнд зориуд одоо ингээд танилцуулж байгаа маа. Мэдээлэл хүргэх үүднээс, сурчлах үүднээс гэвэл дараа нь бол та бүхэнд даруйчил сурчилж болно. Ер нь одоо машины тайлбарыг ашиглалт талаас нь, техник технологи дэвшил талаас нь, дутагдал талаас нь одоо тайлбарладаг тийм одоо нэвтрүүлэг юмнууд одоо бас хий гэж бодож байгаа юм. Тэгээ одоо та бүхэнд энэ машиныг одоо ингээ харууллаа. За дахиад үндсэндээ нэг авсаархан 1.6 бүхий мотор, 4 дугуй мааждаг, ерөөсөн чадвартай авсаархан тэрэг. За тэгээд энэ нь бол нэрд гарцсан шин салаанууд нь. За тэгээ нөгөө ачааны байдал, аюулгүй байдал талаас нь нэлээд сайн машин гэж байгаа. Тэгээ Suzuki машин бол ялангуяа их чанартай. Suzuki Vitara гэж байдаг. Япон машины бас нэг сайн талыг одоо харуулдаг машин гэж ингэж харуулахын тулд за тэгээ 100-ийнхаа аялалд та бүхэн энэ одоо 58 сая гэж байгаа юм байна. 58 сая гэдэг ч одоо хуучин том джипний үн. Гэхдээ нэлээ явцсан джип аавна. Гэтэл та цоо шин бүх газар явж чадах чадвартай бөгөөд хотод ч одоо хэрэгжилж болдог. Хэмнэлт багтаа өрх хэрэглийн хэрэглээ эдийн засаг хэмнэлттэй гэр бүлийн одоо аялал бүх юмд одоо хэрэглэж болох. Хотын машины гайхалтай шагналыг одоо авсан гэж түрүүн хэлсэн. Дээр нь бол туулах чадварын хувьд бартаа туулагчны хувьд шалгарсан ийм машины талаар шууд лайвыг одоо ингэж хийлээ. Тэгээд энд ерөнхийдөө бол энд үзэсгэлэнгийн Suzuki-гийн үзэсгэлэн дээр байж байгаа энэ менежер улсуудын зөвшөөрөл аваа хийж байгаа юм шүү. За бусад сайхан одоо машинууд байна. Тэгээ энэ удаагийн авто үзэсгэлэн дээр та бүхэн нүүрж хужиглаарай. Тэгээ заавал энэ Jimny гэдэг машиныг харангуут мата сэтгэл хөдлөх энэ одоо машиныг
онцгой чадвартай гэж шуугуулж байгаа машиныг ирж үзээрэй. Гэж одоо та бүхэндээ авчихсан өнөөдөр одоо энд үзэсгэлэн үзэхдээ лайв хий гэж бодсонгүй. Ороод иртэл үнэхээр сонирхолтой байгаа учраас мэдээлэл солилцъя. Бидний хэрэглээнд ийм ойрхон гоё зүйл байна шүү гэж одоо ингэж хэлхийн тулд энийг хийлээ. За ингээд ийшээгээ бол маш олон фирмүүд одоо өөрсдийн машинуудаа тавьсан байна. За үндсэндээ бол хямдхан машинууд ч байна, үнэтэй машинууд ч байна. За энэ үзэсгэлэнгийн тухай нэг авчихан хэлэхэд бол бид нар бол бүгдээрээ энэ бараг 7-800 мянган машин хэрэглэж байгаа улсууд энэ шинэ машинуудын технологи дүр шинжил байдлыг ямар нэг байдлаар тань мэдгүй үзчихэмээр байгаа юм. Энд бол үндсэндээ одоо ер нь хямдхан машин бол одоо энэ Jimny Jeep байна. Энэ алдартай Jeep-ийн шуугуулж байгаа Jeep байна. За тэгээд энд бол бараг 500 сая хүртэл тийм үнэтэй машинууд одоо сайхан тавигдсан байна. Тэгээ эндээс ирээд нэг нүд хужирлаад гарахтаа энэ Jimny-г заавал сонирх. Таны сэтгэл заавал хөдөлж энийг авах хүсэл бол төрөх байх гэж би бодож байна. Миний хувьд бол одоо гэр бүлийнхтэйгээ ярилцж байгаа. Гэр бүлтэй нэг ийм машин бас байх хэрэгтэй байна гэж ингэж бараг шийдэх гээд байгаа ийм байдалтай байгаа учраас та бүхэнтэй сэтгэлдээ хуваалцаж байгаамаа. Тэгээ ер нь бол энэ машиныг ирж үзээрэй. Энэ үзэсгэлэн бол их сайхан болж байна. За ингээд та бүхэнд бол энэ лайва үүгээр өндөрлөе гэж ингэж бодож байна. За энэ одоо Suzuki-гийн залуучууд байна. Ер нь бол энэ Jimny машиныг одоо маш их сонирхож байгаа шуугаан тарьж байгаа дэлхийд төдийгүй Монгол шуугаан тариад ингээд борлуулалт нь ингээд араасаа захиалга нь одоо очир дугаар дараалал нь дийлдэхгүй байгаа гэж бодсондоо ч тэр юм уу энд ирэхэд бол үнэхээр олон хүн энийг одоо сонирхож үзэж ингэж байгаа харагдлаа. За ингээд та бүхэн дараа нь бол яг иймэрхүү маягийн дамжуулалт хийж үзүүлнэ. Ер нь бол лайв хийх жахан дуршлаг муу тоож зарим зүйл жахан инээ тэрэ болсон байж магадгүй шүү. Тэгээд ерөнхий мэдээлэл хөргөсөн байхаа гэж ингэж бодож байна. Та бүхэн Jimny машиныг автомашины үзэсгэлэн за шуугуулж байгаа машин авсаархан бөгөөд онцгой чадвартай машин ямар байдгийг бэ гэж ирж үзье гэвэл энд ирж үзэж болох юм байна. Энэ Bridge Group бол дистрибьюторны юм байна, зардгийн байна. За Suzuki-гийн одоо гол төлөөлөгч бол энэ компани гэдгийг бол олон хүн бас мэдж байгаа байх. За ингээд та бүхэн лайв дээр хамт байсан хүмүүст баярлалаа.